Монгол эх орныхоо төлөө төр улс мөн төвшин амгалан байгаасаа гэж их чин залбирлаа. Чингүн Travel компани бүрэлдэхүүнд орж итгэл тамбад мөргөөд буцаж явнаа. Одоо бидний аяллаа группт багтсан хүмүүс бол 8 настайгаас 80 настай хүмүүс явж байна. The soul has no limitation. Чингүн Travel-ийн оюуна захиралтай хамт олонтой биднийг одоо итгэл тамбад дээр ирж мөргүүллээ. Бид нэр итгэл тамбад дээр их сайхан байлаа. Хүсэн зүйлээ хэллээ. Бүгдээр мөрөглөө, их сайхан байлаа. А мөн тэгээд цаашаа улаан өвд рүү явж бид нар их юм үзлээ. Сайхан байд. А хамт явсан бүх улсуудаа энэ өдрийн мэндийг хүргэе, бүгдээр сайхан танилцлаа. Сайхан байлаа, баярлалаа. Аялын компаниуд их олон байдаг юм байна. Энэ дундаас Чингүн Travel компанийг сонгож аваад гэр бүлэрээ битээр энэ аялалд явсандаа их баяртай байна. Улаан үүдийн байдалтай танилцлаа. Их сайхан буудалд бууж амарлаа. Их сайхан байлаа. Сэтгэл их өндөр байна. Тэгээд энэ үед итгэл томб маань гадаалах үеийн таарч сайхан байна. Монгол эх орныхоо төлөө төр улс мөн төвшин амгалан байгаасаа гэж их чин залбирлаа. Чингүн Travel компанийнхаа итгэл тамбуулаа үдийн аяллаар яваад маш сайхан амраад их сайхан юм үзээд ирлээ. Чингүн Travel компанитай хамтарсан бидний сэтгэл ч их сайхан явж байна. Эднийхэн аяллахаа хөтчийн хүмүүс нь их сайхан тайлбар хийдэг юм байна. Аян замдаа их сайхан найдвартай, итгэлтэй юм хүмүүстэй яваад ирлээ. А тэнд очих үесэд бол сайхан тэнгэр зэлмэж биднийг ухтан тосож хүлээж авч байгаа мэт сэтгэл сайхан сэтгэл төрүүлж байсан. Мон Тацангийн иргэн тойронд бол маш сайхан үзэсгэлэнтэй байгальтай. Хүн хоёр бодгөрөөс сарлаа. Хүслээ шивэндэг бас тэр цагаан даригтай тийм мод байдгийн байна. Тэр ламдарч гэсэн бас уриалгах хүмүүс их зохион байгуулалттай их сайхан үйлчлэсэнд бид нар их баяртай байгаа. Бид бол ажлын турш бол маш гоё байсан. Хөгжилтэй. Бид нар явхад бол тэнгэр айгүй бүүдэр байсан. Харин очиход бол итгэл хам хүлээж авч байгаа юм шиг айгүй гоё байсан. Тэгээ бид нар очиод дэлгүүр хоршоо бас орж гарахад бас Чингүн Travel-ийн хамт олон маань бидэнд бас айгүй тус үргэж бас орчуулж бас дэлгүүр хаана хаана байдгийг бас зааж өгөхөд бид нар бас маш их баярлсан. Одоо харин бид нар бол ээж мод гэдэг энэ сайхан газар хүслээ шивнэж байна. Тэгэд энэ аяллахын компанид маш их баярлж байна. Аяллаа компаниар ингээд улаан өөд итгэл там руу аялаад явж байна. Энэ компани аялал аягүй ая тухтай, ядрахгүй аягүй сайхан аялал аяллаа компани байдгийн байна. За хүмүүсээ энэ улаан өөд дээр завраараа үнэхээр гоё юм байна. Бурхан дээр очиж мөргөж үнэхээр гоё. Тэгээд одоо ээж модон дээр ирсэн байна. Тэгээд би бүх юм дээр нь мөргсөн. Замаараа гоё хоолнд оруулаа, буудалд ороод бүжиглээд амар гоё яасан.